Яг Улаанбаатарын хөтэн байгуулалтанд бол бидний гаргасан тооцоо судалгаагаар 9.7 их 80 төгрөгийн санхүүжилт хэрэгтэй байгаа. Энэ их үсвэрээр өнөөдөр Улаанбаатарын инженерийн байгууламж, дулаан хөвжийн асуудал, зам гүүр, гүүрэн байгууламж, ногоон одоо байгууламжууд, орон сууцны хороолол, түүнийг холбосон дэд үтцүүд өнөөдөр Улаанбаатар хотод төвжирлийг зөвхөн одоо шин зам барьж хийднэ гэдэг бол нэг өнцөг. Маш олон одоо юугаар оролцоо, талуудын оролцоог олон одоо өнцгөөс нь харж төлөвлөлт тооцож ийж энэ төвжирлийн асуудлыг бид нар шийднэ. Ер нь өснө мэдж байгаа хүн ам жилд Улаанбаатар хотод бол нэг 35 мянган хүн нэмэгдэж байгаа. Ер нь бол ховд хотын дайны хүн нэмэгдээд байна л гэсэн үг. Өөрийн ердийн өсөлтөөрөө бол нэг 40 мянга орчим, за нэг 75 мянгаар бол хүн амын өсөлт явагдаж байгаа. За жилд бол нэг 80 мянган тээврийн хэрэгсэл, буруу үрүүлэлтэй болон зөв үрүүлэлтэй тээврийн хэрэгсэл Улаанбаатар хотод бол хөдөлгөөнд оролцож нэмэгдэж байгаа. Тэр импортыг зогсоохгүйгээр ахаа дээрээс нь бид нар энэ татварын зохицуулалт, буруу үрүүлэлтэй автомашиныг хэрхэн яаж уялдаа холбоотой явуулах уу гэдгийг их хурлтайгаар ярьж бид нар зохицуулахгүй бол өнөөдөр Улаанбаатар хотын даац бол ер нь нэг 800 мянган хүнээр адил одоо максимум тооцоотой шүү дээ. Одоо бол 2 дахин нэмэгдсэн юм шиг. Тэм учраас төгжрнэ. Замын ачаал угаасаа одоо энэ даацад ийлэхгүй учраас бид нар 1000 зам бариад 1000 нэмэлт хөрөнгө оруулалт хийгээд одоо энийг бол нэг өдөр ч юм уу одоо өргөс авч байгаа юм шиг шийдэх юм боломж олцвол байхгүй. Энд бол тодорхой үе шаттай суур төлөвлөгөөтэй тооцоотой урт хугацааны бодлого, дунд хугацааны бодлоор бид нар ард нь гарна гэж тооцож байгаа. Тэгээ ийм учраас энэ улсын их хурл дээр нийслэл Улаанбаатар хотын хөгжлийг дэмжих төр хороо байгуулсан, засгийн газар дээр нийслэлийн одоо төсөв дээр шуудын орлого, сангийн амраа улсын төсвөрөөр төвлөрүүлж байгаа орлогыг нийслэл Улаанбаатар хотын хөрөнгө оруулалтыг дэмжихээр одоо тогтоол гараг засгаас дэмжиж байгаа гэх тал талуудын хүч оролцоотойгоор энэ хотынхаа асуудлыг бид нэр зөвслөхгүй бол зөвхөн одоо шинэ хотод төр явж байгаа нэг 100 сая долларын зам бариад энийн төсөл рүү оруулаад ингээд хөгжрөл одоо шийдэгч юм шиг бол бас ойлгол бас байж болохгүй л дээ.